Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Мөрөн сумын 9-р цэцэрлэгийн багш Алтан Цэцэг байна. Өнөөдрийнхээ хил ярианы хичээлээр Жэ аваа үгийн дунд зөв дуудаж сурцгаая хүүхдүүдээ. Үгээ зөв хэл сурахын тулд хилний дасгалаа хамтдаа хийцгээе хүүхдүүдээ. Инээгээрээ дасгалаа хийе. Уруулаа инээмсэглэх байдалтай болгоорой. Уруулаа инээмсэглэх байдалтай болгоорой. Зургийг хараад дагаад хийгээрэй хүүхдүүдээ. Дараагийн дасгалаа хий. Зааны өшөө ямар байдгүлээ хүүхдүүдээ. Уруулаа зааны өшөө шиг болгоод толгоогоо баруун тийш эргүүлээрэй хүүхдүүдээ. Толгоогоо зүүн тийш эргүүлээрэй хүүхдүүдээ. За дараагийн дасгалаа хийцгээе. Мөг хилээ тагнаандаа наагаад амаа том ангаагаараа хүүхдүүдээ. Зургийг хараад дагаад хийгээрэй. Хилээ тагнаандаа наагаад амаа том ангаагаараа хүүхдүүдээ. За дараагийнхаа дасгалыг хийцгээе. Аяга хилээ урагш гаргаад хилнийхээ үзүүрийг дээш нь эт дэлгэрээ хүүхдүүдээ. Аяга шиг болгороо. Зургийг хараад дагаад хийцгээгээрэй. Хилээ урагш гаргаад хилнийхээ үзүүрийг дээш нь эт дэлгэрээ хүүхдүүдээ. Дараагийнхаа дасгалыг хийцгээе. Жигнэмэг хилээ гаргаад хилээ өргөн болгороо хүүхдүүдээ. Зургийг хараад дагаад хийгээрэй. Хилээ урагш гаргаад хилээ өргөн болгороо хүүхдүүдээ. Завны талба хилнийхээ урд талыг шүднийхээ ард байрлуулад зургийг хараад хийгээрэй хүүхдүүдээ. Хилээ шүднийхээ ард байрлуулаарай хүүхдүүдээ. За бүгдээрээ зургаа нэрлэцгээе. Энэ юу лээ хүүхдүүдээ? Юуны зураг вэ? Нэрлэрээ. Багшигаа дагаад хэлээрээ. Манжин. Энэ юуны зураг вэ хүүхдүүдээ? Ямар өнгөтэй вэ? Нэрлэрээ хүүхдүүдээ. Багшигаа дагаад хэлээрээ. Чинжүү. Энэ ямар амтан бэ хүүхдүүдээ? Зургийг хараад нэрлэрээ. Багшигаа дагаад хэлээрээ. Илжиг. Энэ ямар амтан бэ хүүхдүүдээ? Та нарын хайртай амтан мөн үү? Зургийг хараад нэрлэрээ. Бүжин. Багшигаа дагаад хэлээрээ. Бүжин. Энэ юуны зураг вэ хүүхдүүдээ? Зургийг хараад нэрлэрээ. Багшигаа дагаад хэлээрээ. Хүнжил. Энэ юуны зураг вэ хүүхдүүдээ? Зургийг хараад нэрлэрээ. Багшигаа дагаад хэлээрээ. Хөгжим. Хөгжим. Энэ яаж байгаа хүмүүс вэ хүүхдүүдээ? Зургийг хараад нэрлэрээ. Багшигаа дагаад хэлээрээ. Бүжиг. За хүүхдүүдээ бүгдээрээ эхнээсээ зургнуудаа нэрлэцгээе. Чинжүү. Илжиг. Бүжин. Хүнжил. Хөгжим. Бүжиг. Багштайгаа хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Хүүхдүүдээ хилнийхээ дасгалыг өдөр бүр тогтмол хийж байгаарай.
мөн ээж аатайгаа гэрийнхээ эзүүлсийг нэрлэж тоглоороо. Баярлалаа хүүхдүүдээ, баяртай.